гарын уур, нүдний уур, оюуны уур нийлж иж энэ сэлбэрлэгдэх зүйл чинь бэлэн болох юм болов гэж. Ерөнхийдөө бол одоо мод хийж эхлэх, сэлбэр хийж эхлэх анхны одоо эхлэх юм бол миний ах уу, миний аав өөрөө сэлбэрч юм хүн. Манай хоёулаа модоор юм хийн. Хоёулаа сэлбэр хийн. Одоо аавгаа юм хийж яхад одоо багаас л хөл хараа авчих гал урд дураа өрөнгүүгээд миний ах уугаас юм байсан учраас одоо миний ахугаас сурсан мэрэгжил. Тэгээ өөртөө тэгэл тань сонирхлоороо тэгэл орчиндоо орчин нөлөөлдөг юм байна та. Бас аавын хүмүүжил нүглэнүүдийг гурлаар битгий оргот. Чи ерөөсөө ямар ч юм сэтгэлээ гаргаж. Тийм болохоор би хийж байгаа бүхтүүд сэтгэл шингэж байдаг. Их чимхлэр ажил шүү. Би тэгж боддоо шүү дээ. Ер нь гарын уур, нүдний уур, оюуны уур нийлж иж энэ сэлбэрлэгдэх зүйл чинь бэлэн болох юм болов гэж. Миний гүч надад юм их сонирхдаг. Жохон 5-6 дугаар анги захтаа сандал мандал хийж яхад хажуу суучгаад тэгээд сандал мандалны юу яагаад апи хийгээл шөнө 12 цаг хүртэл ноццоороор нухсааргаар нэг юм муухач юм тэгээд нэг басгаад ирдэг байсан. Өөрийнхөө сонирхлоор л тэгэл сурсан да. Тоо сэлбэр бол зургаад байгаа шүү дээ. Бүтэн сэлбэр бол тэгэл амтомод байгаа л. Одоо энэ гүнгүрвааны баг нь луурасан баг нь гэдэг автгай сэлбэр. Бурхны гүнгүрваа энэ чинь айлын одоо тэр хоймор задарч байж яана хэдэн үеэ дамжин бас нэг эдэлгээтэй бас нэг үзэмжтэй байх юм бол бас нэг аштай гэж боддог юм да. Манайс нөө дийлэнх нь шарын шашинтай асуудал гош нөө бурхнаа гүнгүрваад одоо бичил хий гэх юм уу те. Одоо айл болгоно л бичил хийдтэй болохыг хүсдэг, хэрмэлздэг. Тийм болохоор хэрэгцээгээ дагаад л гүнгүрваа бас төлхөө хийж байна да. Тэгээ хүн ч одоо юм хийж байгаа хүн ч одоо тэгэл юмд сэтгэлээрээ л хандах хэрэгтэй байдаг юм. Хийж байгаа зүйлээ өөрөө сэтгэлээсээ хий. Тэр чинь өөрөө эргээд үр өгөөж ирдэ. Тийм учраас би сэтгэл шингээж хийгийг л маш их хэрмэлздэг. Тэгээ сая энэ зун жиртэй намар хүүт орж явахд босгоод 7 хоног босгочоо тэгээ одоо юу хийчихэд. Басаад энэ дуусгаж амжаагүй. Би нэг 7 хоног л ирсэн. Донд нь 2 хоног бороо харсан. Тэгэхээр 5 хоног. Өөрөө модоор юм хийдэг хүн байна. Юу юугүй шавар шохоотой зурлаж яснаас модороо байвал тэгээд мочи өөр амьсгалдаг шүү дээ. Тэгээд агаар сэлгэлтэл дулаахан сайхан гэдэг. Модоор юм хийсэн. Ер нь бол төвхт. Одоо сэлбэрээ голцсон юм лээж байна да. Одоо энэ дэр чинь банз орж ирээл эрс мөсөн дээрээ бэлдээд энэ форматын өрөөнд дээр зүсэл тэгэл тайраад угсраад тэр үүдэн лагта тэгэл хаалгаар гарна да. Анх бол ингээд 2002 он 3 он гэдэг ч юм бол юу байсан юм шүү дээ. 6 дугаар ангийн хүүхдийг аав ингээд хий гэдэггүй байсан юм л да. Тэг өөрөө ингээд аавынхаа ажил дээр очиод ингээд зүлгүүрээгээ сууж байдаг. Тэгээд энэ чи одоо бол яг та цахилгаанаар ингээд яаж зүлгэмээр яаж шаналмаар хаана өөс юм дармаар цахилгаанаар бол хийчихэж байгаа. Тэр үе чи бол одоо ингээд ерөөсөө байнга л ингээд нэг аав энтер шүү. Зүлгээр байж. Аав одоо нэг хаа ярьдаг юм да. Аав ч яг сумын төвд байхдаа нэг хаагаа анзаарт харуулдаг байж тээ гэдэг. Тэр яг хаагаа анзаарт зүлгэж хэлснээс л ажил эхэлчихсэн. Тэр яг хаагаа анзаарт зүлгэж хэлснээс л ажил эхэлчихсэн.
11 онд чинь Ардын урлагийн наадам гэж 5 жилд нэг удаа болдгоо. Тэрэнгүүр Хинтээ аймагт оролцож ирсэн. Нэг одоо сумаа төлөвлөд. Тэгээд тэндээс би 10 гаруй бүтээлтэй очиод Хинтээ аймагт төрүүлээд, Доронтод очиж төрүүлээд улс төрөд 3-т орчихсон байхгүй. Тэгээд Ястоноо сүүлийн хэдэн жил хийсэн байсан 10 гаруй бүтээлээс тэдрийг авч явсан. Тэгээд хамгийн сүүлд хийсэн Шингэсэн л ад үлдчихэд байгаа. Бусдын тэгээд арилж 8 байна тэргээд байлаа амарт залгатаар явуулсан баг. Юм хийж байгаа юм дуусах гэж байгаа гэдэг үүрэг байх. Баян хэвчээс. Засчны мөр усгүй гэж бодон би Чингисийн өрхийг авч үлдсэн. Гэхдээ энэ нэг яг сэлбэр талаас бол тийм юм зүйл биш. Өөрийнхөө нэг миний нэг хийсэн сэтгэхгүй талаас бол ундаг зүйл байхгүй. Нэг юм хийх гэж бодоод эхэлчих юм бол төвхтийн тийм юм байдаг шүү дээ. Дутуу орчих юм бол шүн бодоод за тэгэж явах юм тэгээд дарна тэр талаас нэг. Тийм болохоор яг дуусгачаад удаа намайг амраад тий. Номын сангийн номын тавиурын хувьд бол одоо номын зүгээр одоо цаасаа харьцагт ингээд хадгалаад гаргаж ирж унших сэтэл ямар байх вэ? Өөртөө таалагдсан, өөртөө тааламжтай байгаа номын тавиураас аваад унших сэтэл байх уу гэдэг. Тэрийг сая ингээд одоо түгээд сошиал ертөнцөөр одоо ил болгож өгснөөр номын тавиурын ажил одоо эрчимтэй явагдаж эхэлж байна. Тэгээ хүүхдүүдийг ингээд юм хийгээл ирэхээс өөрөө ирэхгүй тэгэл баярлалаа. Эднээс улам сайжраад байгаа юм чирээсэл. Тэг. Өнөөдрөөс манай аав нь л одоо цаа зургасан дагам дуурай тагсан хүмүүжил манай мунданд хөдөлмөрч юм байдаг. Би шатаа ингээл ажлын байранда тэгэл одоо өвчсөн дотроо тэгэл байж сайхан штэ ерөөсөө модны өнөр үнэртэй л тий. Ерөөсөө ингээд одоо цав байвал ерөөсөө ингээд ажилгүй байл гэхэд аяг тавг арчаад явчихдаг тийм юм байдаг байхгүй. Тэгэл ерөөсөө хар багын л би анх одоо хулгайгаар бизнес хийдэг байсан. Тэрний яадаг байсан гэхээр одоо манайх чинь 2000 оны их үеэр хот орж ирж байсан. Тэгээд тэр үе чинь 5 дугаар ангийн хүүхд чинь энэ тэнд ажил хийгээд явна гэж байхгүй шүү дээ. Тэгээд эмээгийнх яг нэг техникийн захын хажууд. Эмээгийн дамрлаа гэж очиж амрлаа гэж хаардаг. Тэр үе хүүхдүүд чинь одоо нэг техникийн захтаа ойрхон байвал одоо ингээд машин угаагаа авчдаг, машин хараа авчдаг юм. Тэр гол төрлөө ороо авчих ерөөс өөрөө ирэхгүй би ажил одоо өөрөө нэг өөрөө хэрэгцээний нэг бүтээх гэдэг тийм ирмэлзэл их байгаад байсан юм. Тэгээд машин угаадаг бизнес нэг мэдсэн чинь өндөг зардаг бол хувирсан байсан. Тэгээд мод хийж эхэлж одоо яг сураад гардж игээд хүмүүний хэрэгцээнд хүрэхээр юм хийж эхэлсэн нь бол одоо 13 тагаас гэдэг чинь 7 дугаар ангиас хойш өнөөдрийн хүртэл 10 жил юм байж байна. Сайхан доо тэр юм нэ сууж байгаа. Цаг хугацаа чинь нэг үйл амархан өнгөрч байгаа. Би чи хэрлэнгийн өвөн төр төрсөн. Тэгээд мөрөн сум ирэг дээр өссөн. Нөгөө л нэг хүүхдүүдтэй адилаар загас жарахаа цөөнгө хороорсон юм баггүй. Тэгэхээр хаяа нэг тэгж бод хаяач явахдаа нэг чи загас тэжиж гэсэн чиг шугам нь сонирхлоосоо гадна энд юг аквариум загас үржүүлээд асрыг үржүүлээд тэгээд нутгшуулахаас гэж боддог. Тэгээд аквариумд голын загас ямар байдгийг голын загас аквариумны загас голд ямар байдгийг ингээд эхний судалгаа сая намар хийгээд бас цөөнгүй амтны аим бас тасалцсан. Тэгээд баг багч нь бол тэгээд нэг 20-ны жилинд хийгээд бол нэг өвлжүүлчихдэг байсан байхгүй голын загасыг бол. Тэгээд яг нэг ажил ихтэй байгаад одоо энэ загсандаа нөгөө нэг бодж исэн бодолтой яг тийм хангалттай хэмжээнд цаг бас зарцуулж чадахгүй. Гайшуулдаг мэдэг. Яг нэг жоохон бог нөгөөлдөг нийтлэл юм бич гэж хийж байгаа. Зүүн бол нэг энэ хэдэн цацраг нь услахаар нэг энэ зуус болгосон. Өөрийгөө зугаас бодох гэж.
ч өөрөө барилгын инженер мэргэжилт байна шүү дээ. Барилгын инженер би 2 сар ажилласан. Тэгээд л ерөөсөө миний хийх зүйл нь бол одоо энэ хувийн секторт би ажиллах хэрэгтэй. Нэг авч явах хэрэгтэй. Одоо сэтгүүл зүйн мэргэжлэр сурж байна. Тэнгүүд одоо ойр байгаа аав ээжээс ахуулаад хэлдэг шүү дээ. Хайз нөхдүүд. Чи барилгын инженер болооч сард сая 500 мандраг авал, сая 800 мандраг авал гоё юм биш үү? Яг хөө тэр би мөнгө чухалчлахгүй ч юм уу яах вэ? Зүгээр мөнгөө илүүд бодоодсон бол магадгүй барилгын инженер хийгээд өнөөдөр хүртэл би нэг 4-5 жил ажилласан бол бас өөр баг. Зүгээр шилбэр хийгээд ирэхээр тэгээд төмөр сайхтаа зурх хэрэгтэй. Төмөрөө эдэлж зурх хэрэгтэй. Сонгож зурх хэрэгтэй. Барилгын инженер болно гэдэг нь бол миний зүгээр бас мөрөөдлийн нэг байсан. Аавыдаа зундаа байшин дээр ажилладаг. Одоо модны төлөө ажиллаж явждаг. Инженер ах нар их гоё харагддаг байсан. Би инженер болно доо гэж боддог байсан. Тэр өөрөө би инженер болсон. Тэгээ явж байгаа их адармаатай нөхөрч очингуудаа би сэтгүүлч болно би нэг бичгээд хичээгээд байгаа тэрийгээ би нэг ур чадвар суулгана. Тэгэхээр энэнгүүр юу хэлэх гээд байна гэхээр оцоож авал юм босох гэдэг шиг би зүгээр яг бодсон зорьсон тэр мөрөөдлийнхөө тавал. Тэр мөрөөдөлд маань юу хэрэгтэй мөнгө хэрэгцээтэй. Тэрийгээ би энэ хийж байгаа хавгасаа хийж байгаа ажилласаа би олчихно. Тэгэхээр их багасаа мөнгөтэй арчсан байт. 4 дугаар ангиас одоо ингээд өглөө хүүхдүүд ингээ аав ээжээсээ цайны мөнгө аваад. Гэхдээ тэр үед чинь нэг 2000 онд нэг цайны мөнгө танд гардаг хүүхд тийм олон байгаагүй дээ. Тэ 500 төгрөгтэй ч юм уу. Тэрийг өөрөө нөгөө нэг олждог байсан учраас би мөнгөний үнцнийг бол мэднэ. Өнөөдрийг хүртэл 4-5 дугаар ангиас хойш мөнгөтэй харьцаж машин тэр үед чинь машин угаад олж байсан 500 төгрөг ямар үнэтэй байсан. Өглөө 5 цагт вокзал дээр очиж зогсоод нэг ширхэг өндгийг 55 төгрөгөөр арай жижигвэр бол 50 төгрөгөөр 45 төгрөгөөр авдаг байсан байхгүй. Тэрийг гэртээ аваач чанчаад зах дээр аваач 100 төгрөгөөр зардаг тэр мөнгөний үнийг бол би мэднэ. Өнөөдрийг хүртэл одоо хийж байгаа ажил хөдөлмөр тэр болгоныхоо бол үн цэнийг бол мэднэ. Үнцрэг үзэл гэдэг яс уламжлал гэдэг юм нь цаана нэг хадгалаатай байгаад байт юм байна. Бид нар байхгүй болчих өнөөдөр үндэсний хэсэг байхгүй болчих хүмүүс эх оронч үзэл байхгүй болчих гэдэг байдаг байсан. Одоо сая энэний өмнө бол миний анхны хийжсэн номын тавирч бол яруу нарыг сайн жаргалын ачинт хийсэн одоо хайр гэсэн үгтэй номын сан шүү дээ. Тэг чинь хүмүүс ерөөсөө дийлэнх хандлт ямар байна гэхээр газрын зүгээр хийгээж. Энэ бол одоо яг миний яг өөрийн санаа бол биш байхгүй. Ерөөсөө олон хүмүүс хүсээд байгаа юм. Тэр Монгол гэдэг нэг уламжлал, Монгол гэдэг тэр нэг зүйлээ ингээд үдэндээ ил байлгах гэдэг санаа л байсан. Тэрэн дээр яг баяжуулаад өгдөг нь яг одоо энэ дан шалдан газрын зураг байх юм уу? Аль сүгүүлтэндээ ахуй байх юм уу? Одоо энэ дэлхийн бөмбөрцөг төсөөлөд тоон хийцэн байхад энд Монгол ахуй байх ёстой. Одоо бидний нөгөө нэг яриад байдаг бүрчин гоо марлан нар сартайгаа тэнцээ байх ёстой ч гэдэг юм уу? Энэ миний санаа болохоос газрын зургууд олон үйл хөслөө байхгүй. Энийг чинь бас юу яаж байгаамаа анх ихт чинь би дэлхийн бөмбөрцгийн уртраг өргөрөг хийн гэдгсэн чинь 50 зүгээс ерөөс болж өгөхгүй байна. Тэгэхээр ерөөсөө энэ бол тоонд байх хэрэгтэй байна. Монгол тоонд Монгол туухдаг гэдэг тийм байх хэрэгтэй байна. Одоо тэгээ энэ доогоор бас нүүдэлч яах вэ энэ төргээд бас юмд орж ирэх юм. Ер нь одоо бол яг ингээд мэдээ зах зээлээд байгаад яг бүтээл гэхээс илүүтэйгээр одоо бараа тал руугаа хийгээд байна л да. Бүтээгдэхүүн тал руугаа хийгээд байна. Тийм учраас яг хуу захиалагч юу хүсэж байна одоо ямар юм хэрэгцээтэй бэ тэр тал руугаа хийгээд байна л да. Ерөнхийдөө миний цаад нэг чиг шугам бол мэдээж миний аав сэлбэрч юм би өөрөө бас одоо дипломгүй сэлбэрч штэ би чинь. Тэгтээ энэ сэлбэрийг өнөөдөр байгаагаас нь өөрийгөө хөгжүүлчихэд дараа нь өнөөдөр байгаагаас нь илүү төвшин болгоод тэр хийж болох бүхэл зүйлийг хийхээсэн гэж хэрмэлцдэг. Энэ 8 төлөш одоо ингээд бүгдийг ингээд цоохорно гэсэн ингээд асуурын цаг орж байгаа юм шиг. Ингээд агшаад шүүш. Та юу тэншээд байна? Би нөгөө арийнхаа нөгөө фоныг миний энэ чинь зүлх рэм хэлсэн шүү дээ. Зүлхэж болохгүй нөгөө баранд тэншээд зөөлж байгаа зүлхчтэй одоо зүгээр.
Ингэж илтгэн адилхан фонттой болгож. 이거 цаахаар суулгаад Ингэж нэг соор харагдсан нэр илүү болгож. Фон хийж гэсэн үг. тийм. 그거 서른 그 арцаагаад одоо хаава нэг л байгаад та. Шинэ тэний тэр 이거 арцгараа. тий. Тэгээ ингээ шивчгэр нэр дүрсэн тодроод саарлынхан нэг дэвшгэр гой жигчхэн гой цаахаар болж харагдаж шүү дээ. Одоо энэ гэрт бол нэг дүрэн байна. Энэ гэрт би аавч л ээж чилждэг. Ерөөсөө солох зүйл болж байгаа. Энэ сувгдэр тийм таах. Ээж ч вэ нүү, аав ч вэ нүү, ямар нэгэн захиалга өгчхөд арга зэрэг ч вэ нүү. Гараа өвөхгүй, гараа германдаа ихэхгүй. Тэр гараа өвөхгүй, гараа германдааг шаардлагатай хүн бол энэ хаалганы гадаа байх хэвээр. Тэгэхээр тэр нэг бодлын бол би хүнийг ингэж хаагаад боогаад байгаа. Гэхдээ ямар ч энд бол болохгүй. Энэ ариун тогшин ч мөдөх юм газар биш те. Зүгээр төгөлдрийн гэр. Гэхдээ энд бол битээ. Би энд ч тэгэл хийж байна. Энэ шоуд нэг амбартай. Амдын хориг зүрхтэй. Бусд нь үгүй юмаа гэхэд чи өөрөө өөртөө итгэлээ зогсоох учиргүй. Хүссэн бүхэндээ хүргээ. Нэг хэмлгэлж исэн юм байдаг. Яг бидэд нэг ууланд очиод ч юм ингээ модоо бэлдэхгүй болохоор тэр болгон бас сайн мэдэрч өгөхгүй юм л да. Яг одоо ингээд модны цах тагөөс бан заваа тэрийг ингээд өөрөө хэрэгцээнд оруулаад бэлдэх юм. Сүүлд би нэг бан завчаад сүүлд чи 2 3 жилийн өмнө бан завчаад төсчихсэн байхгүй. Тэг чи 2 төмөр одоо авирад очихарнаа да тий. Юу болов яав юу гэдэг тэгсэн чинь бууны хангаар тастагдсан байхгүй. Тэгэхээр би тэр үед бодож ирсэн. Хэдэн оны үеийн дайны үед энэ сумны шархыг аваад өнөөдрийг хүртэл одоо ямар их тарчлаа байлаа гэдэг юм уу тийм эмзэгдэл тэр үед бол төрж ирсэн. Тэгэхээр би модтой харьцдаг ч гэсэн одоо түлхэж байгаа мод ч байсан би ер нь их болгоомжтой гэдэг юм уу. Тэр хүн одоо тэр мод сонсч идэг бол гомдоочихгүй байх хэлсэн ч гэдэг юм уу. Тэр байдлаас айхтар муухай юм болгочихгүй байсан. Айтайхан идлээд айтайхан идлэл болохоор юм хийчихсэн гэж хичээдэг. Тэр амьд харилцаа одоо юу гэдэг юм бэ? Дотор нэг тийм юм бол байгаад байдаг. Хаяа бас энэ чинь нэг ажил хийх гээд эрхлэх гээд явж байгаа цаана нэг биш нилээ хэдэн хүний одоо ахуу эндээс үүсэлтэй байгаа те хөрөнгө санхүү эндээс үүсэлтэй байгаа. Тийм учраас тэр болгонд хайрын шантрах үе байна шүү дээ. Тэгээ хан руугаа хараад хүссэн бүхэндээ хүргээд өөртөө нэг хэлчихээ тэгээд тэр хаалган дээр байгаа үг бас их тэрийг би их бодож авд. Асуудалтай түүртэж биш мөрөөдөлтөд хөтлөгдөж амьдргээд. Миний мөрөөдөл чинь бадарчин байх шүү дээ. Би одоо 25-тай залуу гэдэг чинь 35 хүртэл байртай гэж боддог. Тэгээ 35 хүртэл одоо ажиллачаад нэг сайлын үнэтэй болчихно. Сайлын үнэгээр яах чинь? Сайлын үнэ чинь намайг бадарчилж явах хэрэг болно шүү дээ. Үнэгээ дагуулах юм. Үнэ тэр дагуулах чинь бол сайлын үнэ гэдэг чинь одоо юу утгаар шууд утгаар биш шүү дээ. Тэ? Өөр нэг мөрөөдөл нь бол би мэдээж одоо аавынхаа өөрийнхөө өнөөдрийг хүртэл хийсэн, цуглуулсан өстой шүрмсгэн оноо тастан барин байж хийсэн юмнуудаа цуглуулаад тэрнээс цааш хийгээд сэлбэрийн музей байгуулах гэсэн. Байгуул. Тэр бол бас миний мөрөөдөл нэг. Өөр бол айхтар болох юм мөрөөдөлгүй тийм болохоос юм болохоос. Тэгээд юу гэдэг нэг ойн зах цуугаад цаана 35-аас 60 хүртэл дахиад 25 жил бадарчлаа л да. Тэгээд тэнд ингээд мод зоронгоо дүнсэн жижигэн дүнсэн байшин бачаад мод зоронгоо зохиол бичээд нийтлэгчээ сууж явах гэсэн тийм мөрөдөл. Заавал цаг зарцуулахгүй юм завсрал хийгүүл амжгүй. Оо, чийлж өчгөө. Нөөцнөө тав. Наа сууж гаш. Гэн хартуудаад хоёрын хооронд хөвгий мэснээс өсдөг. Өөр самбан байна. Ном их уншдаг чинь ном уншдаг санагдлаа. Ном ер нь уншдаг байсан. Бага ангитай энэ тэгэл номоос ээж багш байсан. Тэгээд ерөөс номын сан гарал байсан. Сүүлийн хэдэн жил ерөөсөө огт ном шахаад.
Гэхдээ мэдээж уншдаг ном байлгүй харна те. Тэгтлээ нэг ингэж орж дотор нь ороод өөрөө зохиогоол, найруулаад өстой энэ тэндээс нь зураг авалт хийгээл кино болгол тэгэж унших одоо нөхцөл бодол ахуу цаг хугацааны их хомсол болж ч л дээ. Тэгш Монгол зан үйл их ядуулсан гэж хэлдэг. Өнөөдөр залуучууд яаж амьдарч байна? Ямар байна? Чиний өнцгөөс харахад. Одоо юу гэмээр юм бэ те? Хитрхи тийм нэг урсгалтайгаа тавьж байгаа модны мөчөршөл байгаа юм да. Хэсэг бүлгэн. Одоо ингээд яг ингээд тоочны цагтай нартай ажилтаа болсод байна шүү дээ. Ажил хурдан тараасаа. Цаг хэд болж байна. Юу хийж өнгөрөөв. Ажлын байран дээр байсан чи би ойрын ч тэр холын ч тэр цөөнгөө хүнийг тэгж л ажилласан. Тэгээ ерөнхийдөө тэр хүсч байсан юмаа сонгоогүй учраас өнөөдөр тэгж дагаж яваад байна. Гэхдээ хэрвээ үнэхээр би яг л тийм хүмүүсээд байна. Сургуулийн төгсөөгүй юм уу даач гэдэг юм уу? Одоо арай хөгшөрчлөөдөөч гэдэг юм уу? Тийм юм бол би байжлах байх гэж боддоо шүү дээ. Юу хүсэж байна, юу хиймээр байна, юу бүтээмээр байна тэрлүүгээ одоо нэг хоцор нь хожигдно хөгшөрнө гэж хийж байдаг бол гэж боддоо шүү дээ. Яг сүүлд нь хийсэн бүтээл маань одоо их гоё болох юм бол тэгэл хүн амтан үдс чараалаа өстой гоё нэг захиалга махаар орж ирэл урам хайрлахар шин бас нэг хүний сэтгэл сэргэж улам одоо онгод орж байгаа юм да. Одоо аавыгаа шаналхан байраа аавыгаа одоо асар их нервийн баран барин байж одоо энэ нэг хийж өвлийн өвлөд авцсан даа их барахтай шүү дээ. Одоо ганцхан л бодол байт. Ойрын хугацааны. Одоо манай аавч 60 орчиж байгаа юм шүү дээ. Аавыгаа амраах гэсэн. Энд байгаа ажлаа нэг аавын оролцоо болгож бас гэж бас асар хичээд. Одоо тас болж өгөхгүй л шүү дээ. Хоёр чиг шуумтай явна гэж боддог. Нэгдүгээрт бол би бүтээл тал руугаа хандсан зүйлийг хийнэ. Хоёрдугаарт бол тэр нөгөө нэг импортын бараг орлох хэмжээний, тэнтэй өрсөлдөхөөс тэрнээс илүү гарах хэмжээний, цаашлаад экспортлох хэмжээний одоо тавилга бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ гэсэн ихтийн зорилго бол бий. Их олон юм бодож байгаа маа энэ дэр. Одоо энэ жишээ чинь ингээд юу штэ. Хаалга штэ. Мэдээж тэгэлгүй яхаа зүгээр нэг хэдэн Чингис гээл хэдэн Баатар хичээл нэг ингээд орон зай бөлөхгүй. Энд чинь бас айл тавьсан байвал хүн энийг тэр болох уудлахгүй байх. Тийм учраас яг хуу нарийн нандин ямаа хийгээд одоо нэг сейф талаас нь тий. Тэгэж бодож байна. Ер нь бол хүн нэг би сурчлаа гэсэн үедээ ч юм уу. Их нэг эрсдэл ойрхон болчихсон юм санагдав. Одоо энэ ингээд хуруучин бүр бага их штэ. Ямар санд 10 төгсөхдөө 9:45-д очиж төгссөн шүү дээ. Маргааш 10 цагт ирээгээд ингээд гоцойлгосон чинь 9:45-аас уу гээд. Тийм дэргээ одоо 10 техникийн донд доорчл байж л байт. Нэг орогон модар юм гэж бодсон. Тий. Тэр Европ талын тавилга бол ингээд манайх яг өөрсдөө ихээр өнгөч юм уу одоо өнгөлгөө тийм юм дутагдаад байгаа байхгүй. Өнгөлгөө тийм одоо янз юм дутагдж байгаа гэдэг чинь тоног төхөөрөмжл дутагдаад байгаа юм л да. Зүгээр одоо манайхан ч нэг цэг болгонд байдаг снок яг тэрэн дээр л хийж байгаа шүү дээ. Тэрнээс яг тоног төхөөрөмж тэр нэг үйлдвэрлэлийн хэмжээнд авааччих юм бол өрсөлдөж болохоор. Энээрээс юу шүү дээ. Яг одоо ингээд
бүтээл гэж бодоод ч юм уу одоо энэ бол өөр альд байхгүй шүү дээ. Одоо миний гэрт бол байж байна. Дахиад альдч одоо би миний нэг зорж байгаа юм бас тийм байт. Бүтээл талаас нь хандж хийх юм бол би тэгэж бүтээгдэхүүн шиг 2-3-аар хийхгүй. Энийг л мэдээж Монгол ах уу одоо энэ Монголын орны газрын зураг манай данцхан байгаа дэлхийд данцхан байгаа гэсэн үг шүү дээ. Тийм биз. Тэр үүднээсээ үнэлэх юм бол би энийг бол одоо бол ингээ яг тийм юм гэж бол би мэдэхгүй. Зүгээр үнэлэх улсууд нь бол үнэлж мэддэг байна. Одоогор бол яагаад ингэж үнэлж байгаа юм бэ гэхээр ерөөсөө энэ өөрөө нэг сая орчим төгрөгийн материал орчиж байгаа. Тэгээд 3 хоногийн 3 хүний 13 оны ажил зүйсэл гэж гаргаж байгаа. Тэрнээс бол одоо юу гэдэг ганц байгаа гэдэг үүднээс нь ч юм уу бүтээл гэдэг үүднээс нь ийм сэлбэр гэдэг үүднээс нь бол би үзсэн гоо. Би урдаас авчирсан бараанаас би баг хэрэглэх юмс гэж боддог. Үс чинь хүмүүс хараад байдаг юм бөө юм уу чи яасгүйл янз янз юм ярьдаг юм дөө. Одоо манай радио телевизийн сургууль чинь суус яриа болсон шүү дээ. Одоо соёлын урлагийн сургуультай ч юм уу одоо ингээд ойрхон байдаг те. Хин нэгэн намайг нэг өдөр магадгүй өөрийнхөө ч юм уу нэг кинонд баатрын дүр бүтээх хийсэн гэж. Бодсны үндсэн дээрээс зүгээр тэр үед хиймэл үзчихгүй гэж би сургуультай. Чи халмагтайч байсан хэлбэрээ хийн л зүгээр тэр нэг баатрын дүрийг их олон бүтээх хийсэн гэж боддог. Сүүлд нь сахалуу сургуулаад ус хэзээ тавиад л ааваас энэ санаа зовж л тэр аавыгаа сахал тавьдаггүй гэдэг. Тэгээд нөө ухаж ойлгоод байсан чинь одоо сахлаа засаад янзлахыг сахал тавих гэх юм шүү дээ. Тийм учраас одоо бол тэгээд тэр чигээр хургуулна. Лавсронгоогаас шиг болоо явж байна гэж.